Гадаад бодлого ер нь аливаа хэлэлцээр гэрээ, аливаа энэ одоо зөвшилцөл улсын их хуралд ирэх нь бүрэн эрх нь байгаа. Улсын их хурал гадаад бодлогыг тодорхойлдог. За, ерөнхийлөгч улсын их хуралтай зөвшилцөөд зөвшөөрөл аваад аливаа юмд гарын үсэг зурж одоо Монгол улсыг төлөөлдөг. Засгийн газар ч гэсэн улсын их хурлаасаа зөвшөөрөл авч байж ерөнхий сайд гэрээ хэлэлцээрүүдийг байгуулдаг. Аливаа энэ хэлэлцээрийг оруулж ирж байхдаа зөвшөөрөл өгөхдөө бид нар зөвхөн дан ганц мэргэжлийн байнгын хороогоороо ороод хэлэлцээр хийх зөвшөөрөл өгөөд эргээд тэр нь хэлэлцээр хийгдсэний дараа улсын их хурлын чуулганаар орж ирээд байгаа нь бас алдаа дутагдaltaй байна гэдг нь ажиглагдаж байна. Яагаад гэхээр мэргэжлийн байнгын хорооны зөвшөөрсөн асуудлыг чуулган дээрээ унагаах асуудал хэд хэд гарлаа. За, энэ нь эргээд Монгол улсын нэр хүндэд маш сөргөөр нөлөөлж байгаа гэдгийг бид нар анхаарах ёстой. Ийм учраас хэлэлцээр байгуулах зөвшөөрлийг бараг чуулганаар эхний ээлжиндээ хэлэлцэж байх ийм шаардлагатай гэж нэгдүгээрт үзэж байна. За, хоёр дахь нь болохоор яг энэ агаарын хөлгийн түлш нийлүүлэх гэрээ бол өөрөө Монгол улсад түлш тогтвортой нийлүүлэх хос гэрээний нэг юм шүү гэдгийг бид нар дахин анхаарч бодоосой. Энийг одоо бид нар зайлшгүй батлах ёстой. Энэ бол зүгээр нэг дээд дарга нар зөвшилцөөд шийдээд байгаа асуудал огт биш. Энэ Монгол улсын иргэн бүрийн амьдралд хамааралтай буюу түлш тогтвортой нийлүүлж чадах уу үгүй юу, түлшний үнийг тогтвортой барьж чадах уу үгүй юу гэдэг ийм онцгой ноцтой асуудал явж байгаа шүү гэдгийг улсын их хурлын гишүүд маань бас ухаарч энэ гэрээг өнөөдөр зайлшгүй 64-өөрөө одоо батлах ёстой шүү гэдгийг дахин дахин хэлье. За, манай Орос Монголын найрамдлын парламентын найрамдлын бүлгийн одоо дарга Пүрэвдорж улсын их хурлын дэд дарга. За, Орос улсад одоо жилийн өмнө айлчилсан. Бид нар хос гэрээ байгуулна гэж амлчихаад гэрээ хэлэлцээрээ байгуулаад Оросын холбооны улс дүүмээрээ баталсан байгаа энэ асуудлыг манай улс нэг гэрээг нь явуулаад нэг гэрээг нь батлаагүй. Тэгээ Пүрэвдорж гишүүн очиход дээд дүүмийн дарга ч, доод танхимын дарга энэ асуудлаа та нар бутсан шүү гэдэг асуудлыг хэлсэн. За, дараад нь Амар Баясгалан улсын их хурлын дарга байхдаа бид нар Женевт одоо олон улсын парламентын холбооны хуралд очиход мөн одоо дээд доод танхимын дарга нар нь яг энэ асуудлыг ярьсан. За, дараа нь Учрал одоо ерөнхий сайд улсын их хурлын дарга байхдаа Оросод айлчлахад мөн яг энэ асуудлыг ярьсан. Ийм учраас бүхий л төвшөндөө Монгол улс өөрөө хэлсэн үгнээсээ бутсан гэдэг ийм асуудалд орж байгаа. За, энэнээсээ гадна Оросын холбооны улс өөрөө хүнд нөхцөл байдалд байгаа ч түлшээ өгж байгаа гэдгийг бид нар бас анхаарах ёстой. Зайлшгүй 64-өөр. За, хэн хариулах вэ? Өг гэлчлээ. За, Дамдинням хариулъя. За, Ариунзаяа гишүүндээ бас нөхцөл байдлыг ойлгож бас нэг энэ маш хүнд байгаа нөхцөл байдлын үед бас зөв мэдээлэл өгж байгаад их баярлалаа. Ер нь бол хоёр хэлэлцээр хамтдаа хүчин төгөлдөр болох юм аа. 1990 оноос хойш бид нар одоо ингээ шинэ тогтолцоонд шилжсэн цагаас хойш хувийн хэвшлүүдийн хамтын ажиллагааны хүрээнд л явж байсан. Энэ түлш шатахууны харилцаа. За, энэ бол одоо аж ахуйн зарчмаараа, бизнесийн зарчмаараа явна гэж одоо бид үзэж явсаараа одоо 30-аад жил өнгөрсөн байна. Тэгээд энэ бол анх удаагаа Оросын холбооны улсаас Монгол улсад түлш шатахууныг тасралтгүй нийлүүлэх үүрэг хүлээсэн ийм хэлэлцээрийг хүчин төгөлдөр болгох нөхцөл бүхий хэлэлцээр юм байна. Тэгээ одоо бол бид Оросын холбооны улс дотооддоо хомсдолтой байгаа ч манай хэрэглээг бол ер нь 97% хүртэл бүрэн хангаад ингээ явж байгаа. Бид нар бас талархалтай хандах ёстой. Тэгэхээр энэ хэлэлцээрийг бүгдээрээ одоо бас нэг ойлгоод одоо дэмжиж өгөөч ээ л гэж одоо хүсье. Зүгээр өнгөрсөн хавар улсын их хурлын чуулганаар орж юу байнгын хороодоор орж ирээд гишүүдээс авсан саналын хүрээнд дахин нэмж сайжруулж одоо хэлэлцэл хийж протокол батлаад орж ирж байгаа гэдгийг бас дахин хэлье. За, баярлалаа. За, Пүрэвжавын Сайнзараг гишүүн асуулт.